шүтэн тоглосон. Зя унгацсан шүгч тарвуулын цогтыг заалаа. Зя нэмдэж манай баг ташигтай. Зя ч одоо шүгчтэй хэрлээд унлаа. Зя ч одоо Яа молайсын тоглогч жаалч одоо шатчих шиг байна л да. Тэгэд хор хүрээгүй хөөгдөд байгаа ч бас шатчих шиг байна. Зя алдаа л байна л да. Тэгэд эхлээд яг өөр дээр нь алдаа гарсан л гэж үзээд байгаа шиг байна молайсын тоглогчдод. Саяны солонгосын багийн бэйж урхаа дээр бол алдаа хөт хэцүүлдэ. Яг бие урдуур нэгэ цэвэрхэн бүгэн цэслсэн.